За, найзынхаа дахиад татчихдаг юм шиг. Хай. Дахиад шинэ влогт тавтай морил. За, өнөөдөр болохоор 10 сарын 31 Халлоуины баяр. Гэтэ би Халлоуины баяр дээр одоо яг нөгөө нэг юунтай фитнест яваа яг дэглэмтэй багш тавьсан. Яг дэглэмтэй явж байгаа учраас Халлоуины баяр тэмдэглэхгүй. Тийм учраас ядаж фитнес дээрээ дүр хувираад очъё гэж бодсон. Тэгээ хамт явж байгаа найзтайгаа хамт бид хоёр. Тэгээ бид хоёр болохоор нэг их юм бэлдээгүй учраас би сая болохоор ажил дээрээ нүүрээ будчихлаа ингээд. Энжел болдог юм уу? Хүсэл биелүүлэгч Энжел гэсэн санаа олж авсан бид хоёр. Манай найз тийм хоёр цагаан далавч байгаа гэсэн. Тэгээ би өнөөдөр ийм Энжелийн ийм толгойн цагираг авсан. Тэгээ ийм Энжел юм чинь нэг жоохон ийм cute-лэг ийм хөөрхөн сахиусан тэнгэрийн будалт гэж өөрийгөө будлаа. Тэгээ бөөнөрөө манай жим дээр очиод жимтэй танилцаад манай багштай танилцъя. Манай багш аймар мундаг багш билээ. Үеийнх болохоор яг ингээд ойлголцоход амархан. Дээрээс нь яг ингээд дасгал масгалаа бүр яг чин сэтгэлээсээ заадаг. Аа, тэгээд эмэгтэй хүнтэй бас ингээд гоё харьцаж сурсан. Эмэгтэй хүнтэй бас ийм аюу тийм хүндэтгэлтэй харьцдаг багш надад л санагдсан. Тийм болохоор та нар ч бас жимний багш авбал аймар сайн судалж хийж авбал бас их зүгээр юм санагдсан. Миний өмнө хоёр авч ийсэн жимний багш нараас бүр шал өөр хүн байсан. Тэр нь аймар таалагдчихж байгаа. Тэгээд бөөнөр манай жимтэй танилцаад давхараа Халлоуины дүрд бас яаж хувирах нь уу? Тэгээд жим дээрээ ийм халиуны дүрд хувирж очиод дасгал хийвэл бас их сонирхолтой сонирн байх юм болоо гэж бас бодсон. Очиод тэгээд жимнийхээ хувцсыг бас би аль болох тийм сахиусан тэнгэрийнх байх гэж хичээсэн. Тэгээд очиод би бас Богитой хамт reel мил хийе гэж бодож байгаа. Жим дээрээ байгаа. Тэгээд энтэйгээ ингээд хослуулаад бөөнөрөө жимний Халлоуины баяр тэмдэглэцгээе. Дасгал хийнгээ. Халлоуинаа тэмдэглэе. Тэгээд удахгүй жим дээрээ уулзъя. Bye bye. Йоу йоу. За, жим дээр хүрээд ирсэн. Хувцас өмсчлөө, жимний хувцсыг дээрээ цагирагтай, хойноо далавчтай. Тэгээд миний гутал бас гоё байгаа зү. Vans ийм ягаан бас. Оо. Тэгээ бас ийм тохиуртай. За, юу ч сан Халлоуин юм чинь мэдээж дүрд бол хувирлаа. Йоу, за бид хоёрын Halloween жимний look хоёр хүсэл биелүүлдэг юу лээ? Дагин. За, манай сахиус нэг шүү дээ. Хүсэл биелүүлдэг хоёр. Би юу хэм бэ? За, манай жимний хамтрагч өөрийгөө танилцуул. Балар Заяа. Тэгээд болоо. Товчхон бөгөөд тодорхой. Чи бол ийм цагаан магаан ийм шар мар үстэй болохоор бүр яг сахиусан тэнгэр шиг. Ваа, энэ тэр хөө бүр дэлгэм аа. Бүрүү. Яг молотой байж байгаа энэ тэр. Манай Боги мото унадаг. Nice. Cool тий. Тийм шүү. Ер нь их гоё мэдрэмж өгдөг шүү. Шал өөр шүү. Аа. Шал өөр байдаг шүү. За, бид хоёр одоо багш дээр ёо, харин тийм ээ. Шал өөр өөр юм ярьж. За, миний жимний хувцаслалт өнөөдөр жоохон юм жоохон юунда баяртай зориулаад жоохон юм жоохон секси микси хувцаслчлаа. Араас. Гэхдээ бас л аймар шүү тий. Тийм үү? Honestly яагаад ч тий. За, одоо бөөнөрөө явж багштай уулзцгаая. Оо, миний энэ камерны бас ардаа энэ тойны далавчтай бас тэг хөөрхөн. Йоо! Баярын мэнд. За. Халууны баярын мэнд. Хай, баярын мэнд. Халууны баяр. Surprise. Чи дээр ингэж юмд бол бас зүвтэй болоо гэж бодсон. Бид хоёр болчихлоо. Окей. За, тэгээ. За, тэгээд. За, юм аа гоё юм аа. Ажил дээрээ бас хичээлээ шүү. Хүмүүсүүдийг бас өөр шиг болгосон гэж. За, баярлалаа. Маа баг. Оо, миний байгаа маа л өөрөө юм байлаа. Би хоёр аймар удаан тайж яач юм гэж. А гэхдээ бас ажлаа хийсэн л тээ. Хариу хүмүүс. Аа, аймар ажилласан. Зөндөө хүнтэй байлаа. Сүүлд нас өөрийгөө юм болгох гэж бас жоохон. За, багштайгаа жимдэх гээд. Одоо ингэж юм уу? Тийм. Тэгвэл сонирхолтой болоо гэж бодсон. Өөрөө тий да. Чи юу тохиор яасан? Хоёрын нэг нь жоохон дээвэл болчихсон шүү. Чи Юу? Чи жоохон дээвэлсэн шүү дээ. Аа тэгч. За тэгээд баярлаа. Баярлаа. За манай жим дээр манай найз бас хамт явж эхэлсэн. Үжин үү. Одоо хэд дэх оролт лээ? Хэд дэх? Багш аваад эхний өдөр нь тий? Тийм. Багшгүй 8 дахь нь гэхгүй. Багштай хэр байна? Гоё. Эхлээд ерөөс уучраалахгүйс одоо л гоё наа. Өнөөдөр хөлний өдөр байна. За одоо ингэж Йоо. Сум одоо squat. За. Squat удаан очих чинь. За тэгээ хөдөө мөрний төлөө за одоо. За урагшаа суу. За баслаа. Бас талаараа суугаад баслаа. Зүгээр эргэн сууд яваа. Багшаа та ер нь хэд дэх жилдээ багшилж байна? Хувийн дасгалжуулагч хийгээд. Аа. Хувийн дасгалжуулалт хийгээд 4 жил болсон. 4 жил. Хичээлээд 8 жил. Тэр чинь 8 тий. Багш болох гэж 4 жил, багш хийгээд 4 жил. 8 жил хийлээ. Тий, нийтдээ 8 жил. А энд нэг хийц яг хөөрөх юм. Э хүсэл биелүүл биелүүл Жоо царай муутай авчлаа уучлаарай. Уг нь ийм байдаггүй шүү. Уг нь бол ийм биш ээ. Уг нь ийм классик залуу шүү гэл. Классик биш ээ. Спортын залуу. За тэгээд та бүхэн маань тэгээд гоё биетэй болохыг хүсвэл манай Саруул багштай холбогдоорой. А нэг олон хүн дагдаг шиг од хүн шиг ирчлээ. Өөр шүү. Тийм. Өөр санаагаар холбогдож болохгүй шүү найз охинтой гэж. Яасан ч гоё хөлтэй. Аа. Йоо. Яа, алхнаа бүр. 12 штэ хэд вэ? Яг хийш. Яа. Алхнаа бүр. Ямар зэгзэгэр юм бэ? Аа. Яа. Хөө бүр ёо. Яа. Яа бүр бүкс нь бараг хүрч амраах. Яа. Бараг амраа орох нэ. Үзгээ мэдэхгүй болчихсон. Үгүй чи энэ дээр энэ ах зээ биш вэ нэ гэж. Гачин л байсан шүү дээ. Ийм хөөрхөн болоод жимд ямар байна? А? Хөөрхөн болчоод жимдэх ямар байна? Оо, дандаа л хөөрхөн хүн жимддэг. Аа. Нэг ялгаа байсан үү? Надад бол аймар том ялгаатай байна уу? Бүр ингээ нэг цаанаас нөгөө ярвалт марвалт гаргамааргүй санагдаад байгаа гэж. Хөөрхөн болчихоо. Бид гурвын хайлын жимд дуслаа, дасгал дуслаа. Багшид бол ийм зураг дарж өгсөн. Ганцхан хайстай явлаад байгаа юм чи. Өөрсдөндөө авах гэсэн чи. Энд ийм. За. Юу. За ийм хувцастай ингэж жимдэх ямар байв да? Гоё наа. Гоё. Хичээмээр санагдаж цаанаасаа бүр ингээл бүр аа. Нэг сахиу жинхэнээсээ сахиусан тэнгэр болсон юм шиг санагдаж байна. Угаасаа сахиусан тэнгэр штэ. Чи юу яриад байгаа юм? Чи тэрнээс хойш юу яриад байгаа юм? За тийм ээ тий угаасаа хүсэл биелүүлдэг сахиусан тэнгэрүүд. За манай жим нэг ийм байна. Жимээ танилцуулж штэ. Чи нэг гоё яваад нэг төхөөрөмж жимээ нэг танилцуулж. Манаас. Мэдэхгүй гэж. Ер нь юу зэ энэ хавиар хүмүүс аймар их Энэ гэхдээ аймар гоё ягаан өнгөтэй болсон манай жимний гэрэл мэрэл энэ Вау. Өнөөдөр анх удаа ингэж аймар хөөрхөн жим дээр ирсэн болохоор аймар сайн бичлэг хийчлээ. <laughs> Хүмүүсүүдийг залхтал зүгээр камер мамер гаргаал энэ тэндээс бичлэг хийгээл. Нийслээ баг. За. Хайр чамрлуу. Өнөөдөр юу гэсэн зөндөө дүрд ордог учраас тэгээд бас Халлоуинаар жимдэх юм байна гэж бодоод яаруу нэг ийм look гаргасан. Сайхан амарцгаагаарай. За, бүгдэнд нь 11 сарын 1-ний мэнд. За, өнөөдөр өчигдөр Халлоуин тэмдэглэсэн. Тэгээ Минт рүү аймар ороог аймар олон жил болсон билээ. Минт орсон. Ардаас найзынд очсон. Тэгээд тэдэн онцон билээ. За, өнөөдөр нэгэн маа нэг найз гоё өөрийн long john хийсэн. Тэгээд тэрнийх нь нээлтэнд нь явах гэж байна. Тэгээ юу ч нүүр мүрээ будаад үсээ янзалчлуу. Нээлт гээд хөөрхөн яг тэр хүн тэндээ нэг хөөрхөн аймар тийм хөдөлмөрч мундаг охин байгаа. Тэгээ найз дээрээ очиж баяр хүргэх гээд явах гэж байна. Цэцэг авсан. Тэгээ бас ийм бэлэг авсан. Мундаг хөдөлмөрлөж байгаа найзуудтаа гоё баярлуулах дуртай. Одоо бодвол уугуулах та. Юу юу. Наа ийм хувцас өмссөн. Ийм харагдаж байна. За тэгээ бөөнөрөө очиод уулзъя. Би очиод найзаасаа бас гоё яриа мараа аваад гоё та нарт тэр лаунжийг танилцуулъя. Бас хоол гард юм билээ. Яг гоё ингээд юм чиллэрээ суугаад юм яриа дотныхоо хүнтэй юм яриа чиллэрээ суугаад аягүй тийм дажгүй газар байсан. Би нэг хоёр удаа очиж юм болсон. Их гоё газар билээ. За, тэгээд хамт явцгаая. Ойролцоогоор 8. Хөх хотын хоёр. Тэгээ энэний найз нь мөнх цэцгийнх нь. Найз нь их зөвхөн. За. Найзынхаа нээсэн газар хүрээд ирсэн. Юу ч сая бэлгээ өгсөн авчирсан. За, одоо та бүхэндээ манай хөдөлмөрч мундаг найз Ойног танилцуулж байна. За, шинэ газар нээсэн баяр хүргэе. Баярлалаа. Ирсэнд баярлалаа. Мундаг те? Аха. Түүний найз манай Сайн уу? Сайн уу? Бид хоёр ингээ найз дээрээ баяр хүргэх гээд ирсэн байна уу? Байдаг гоё дээрээ л тавьж ирлээ. Би баярлалаа. Чи бас хөөрхөн харагдаж байна. Юу мөөмөл. Йоо. Тэнд бас мизээ хийгээд тэнд нэг охин алаг нүд аа. Мизээ үсээ шидлээл тэнд. Намирсан үстэй маа. За, эгч нараа. Жагаарэ. За, би ч гаднаас нь сая бичлэг хийцээ. Оо, одоо гэтээ найзынх нь YouTube нэг тийм олон дагагч. Хоёр чинь бас од штэ маа найз. За. Тэгээ юу ч аймар мундаг байна. Олон жил хичээсний эцэст. Аа. Угаасаа аймар олон жил мэдж байгаа. Тийм, хэн хэнийгээ мэдж байгаа. Мундаг байна, хөдөлмөрч байна. Баярлалаа. Хөөрхөн шүмийн найз дандаа ингэж намайг дэмжихэд баярлалаа. За. Тэгээд гоё баяртай ирсэнд баярлалаа. Тэгээд та бүхэн ирж энд ирж уугаарай гэж байсан. Маа найзаас алкогол авч байгаа. Хийд юм яа. Тэгээ өөр газар зүгээр мөнгө оруулж ирснээс зүгээр ийшээ ирж зүгээр гоё chill суугаад уугаарай гэж байсан. Тэгээрээ. Харин тий. Энд бол бүх л уух юм байна. Тэгээ гоё chill мэл сууж муугаа найзуудтайгаа юм яриангаа тий. Аа. Төрлийн алкогол гарна, гоё коктейлүүд гарна, пивнүүд. Бас хоол гарна. Хоол 2 хүртэл хоол гарна. 2 цаг хүртэл хоол гарна. 2 цаг хүртэл хоол гарна. Тий. Вау. Сонсноо сая 2 цаг хүртэл хоол гардаг газар их ховор шүү. За, 5 дугаар сургууль. Суйс Суйс хоёрын яг голд нь Чикаго гээд Чикаго гээд лаунж байгаа. Яг төв зам дагуу байгаа. Аймар хөөрхөн жижигхэн нэг юм тухтай. Гол нь орчин чухал. Уур амьсгал чухал нэг юм найз майзтайгаа тий эсвэл нэг хосууд болзон молзонд явангаа жоохон chill газар суугаад нэг chill эрж уумар санагдсан шүү дээ. Тийм ээ шүү. Тэгэхээр бол. Тэгэхээр бол тэгээд ийшээ ирж уугаарай та бүхэн маань. Баярлалаа Неста. Ирж байгаарай манайхаа. Гайхалтай. Тэгээд гайхамшиг өдөр бүр тохиолж идэм аа. Тийм болохоор гайхамшиг бүтээхийн төлөө амьдарцгаагаарай. Дурсамж шүү. Тийм шүү. Анхсыг хэлсэн үг үнэн шүү. Их чинь дандаа үнэн үг хэлж явлаа шүү. За баяртай баяртай уулаа шүү. Йоо йоо. За өнөөдөр шинэ жилийн манайх юм шинэ жилийн креатив зураг авалт хийх байна. Энэ болохоор миний модель Сувдаа байна. Сувдаа өөрөө модель болоод өөрийнхөө нүрээ будаад. Чадж байгаа юм дараа гаргалгаа. Угаасаа би хөөрхөн өгч. Үгүй одоохондоо та нар нэг яг төгсгөлд нь хараарай за юу. Танигдахгүй гэж. Би өнөөдөр модель биш учраас ингээд нүрээ хаагаад <laughs> Нэг модель болохоор Нами байгаа. Модель маань үсээ угаалгаж байгаа. Түүний лүкүц. Бүх гайд зураг мураг бүгдийг ингээд бэлдсэн байна. За Сувдаа болохоор юм. Уг нь Сувдаа маань ийм хүн гэжтэйсэн. За тэгээ бөөнөрөө хэр адилхан болохыг харцгаая. За ер нь бол тасалт нэг иймэрхүү гэсэн ер нь бол жоохон төстэй л боллоо. Одоо арай жоохон дуусаагүй л байгаа тий. Манай модель бол хэрэг нөө миний модель хэрэг. За ингээ өнгөрсөн жилүүдийн маань ажлууд бол энэ иймэрхүү байна. Одоо нэг иймэрхүү нэг юм постэр зураг бэлдэнэ тий. Тэгээ моделуудтай ингээ өглөөний цай. За Ундрал юу вэ? Өнөөдөр стилист юм. Бас арын албан туслан тий. Өнөөдөр жоохон ванны дээр тавьж байгаа ажлаа алъя гэж бодож байна. Гэснээс. За тэгээд студи дээр очиод уулзцгаая. Bye. Би гэхдээ ингээ өмнө 5-аас эхэлж нүр үзсэн. 12 хүртэл. Аа нөө нэг Тэр намайг ирж байхад бас нэг охин зөрөөд гарсан шүү дээ. Тийм ингээд чакра үгүй би ажилламаар л байна. Чи энэ заваа юм ямар ч доноо. Хэдий. Хүлэрсэн юм бичээд байгаа юм би. Боллоо. Тоглосон. Оо, хоёлаа. Гурав, дөрөв, Та энийг нэр чимэг Энэ За энийг Британи дээр.. Тэр энийг эсвэл. Одоо яг авч байгаа тэр тэгээ энийг Давай. Okay, let's go. Гиз гарчлаа хээ хээ. Энэ суурь нах гам уу би? Хөлн. Энэ ингээд дараад би унчих гал гэдэг юм л да тавихаар. Аа, тийм юм. Агуу би бодлоо ярьсан. Болох байсан байна. Hi vlog. Хай хай. Хо хо. Hi. А, энэ. Чи гоё чи гоё чи байж. За тэгээ. Ийхүүрээ. Сая жинхэнэ хүн гарч ирдэг. А шинэ жилийн маркетинг зориулсан гэх юм байна. Оо. За тийм ээ, тийм учиртай зураг авалтыг одоо явагдах гэж байна. Тэгээд зөндөө олон obviously makeup artist охидууд маань бүр аймар л хөөрхөн болгоод өчөглөө. Над дээр бол өнөөдөр хагацгаа ажилласан байгаа. Би ингэж үзэж чадахгүй юм. Би ингэж очлоо. Үгүй, энэ яг нэг аа жоох нуруугаа гаргаад байсан зураг авдаг тэгээд өөрөө салж байгаа. Wanna rock with Jenny. Ямар хүн юм бэ? Би амар тийм эмэгтэйлэг болоогүй айгүй л сонирхолтой байна да. Асчлаа. Хай хай. Сайн уу? Үу, энэ бүр алж шээ. Аймар гоё харагдсан юм шиг. Манай охид байна. Та нарт гоё юм уу? Би жоохон ваня дээр л байна. Ваня. Дандаа. Догшоо байна. За ийм л хөгжилтэй хүрт хүмүүс юм да. За одоо эргэн тойрныг харцгаая. Манай аймар жигэн мэрэгжлийн хүмүүс. Нөө миний гам. Ажигс зүгээр гот юм уу. Зөчин зөчин. Харин тийм ээ. Уг нь тэгж л байна. Аль над руу одоо яваад Мартаагүй байгаа тэр аваа яваад бол тэгээ дараа. Яа, чи тэр энэ ус хөгжим харагдахгүй л байгаа. Аа, тийм үү. Аймар тэгэл хасаад. Аймар хөөрхөн харагдаж байна. Бараг инээхгүй инээч хоёр жоохон. За ингээд backstage-ийг харцгаая хэдүүлээ. Яг одоо эхлэх гэж байна. Хийж. Хөөе, энэ талж байдлаа биш. Хажуунаасаа би хажуунаасаа зураг авах юм шүү. Чи юусэн чи яг Тэгэхгүй гинэ. Тийм үү. Би юусэн аймар унаад байна. Дээшгээ байх хэрэгтэй байна л да. Энэ нэг сүүлдээ сүүлийн харж байгаа дөрвөлээ. За. Шинэ жилийнхаа постерын зургийг авч байна. Аймар баяртай байна. Баярлалаа та бүхэндээ. Манай модель хүүхдүүд аймар хөөрхөн байна. Хөөрхөн шүү дээ, ийм хөөрхөн болгож өгсөнд баярлалаа. Гол зүгнээс. Үнэхээр зүгээр Байгальт. Би хачиндаа аманд оруулж. Аа, не дандаа. Би энэ цагт инээхээр тэр юм аим шиг өглөө. Инээж. Харин тийм нэг мик өгч шиг. Арай юм. Шинэ жил ирлээ хөө энэ халтар я. Энэ ингээд дууч ингээ худлаа ярихад хэн ч урина. Эстрадын дуучин зувдаа поп морт. Бид гурав ингээ хамтлаг Соёлын тэргүүний ажилтан. Таас. Йоо, за хүчлээ хүчлээ. Яг миний эгч юм шиг л харагдаж. Үгүй сая яриа. Миний эгч юм шиг. Тэгээ нанаа аниг чи гэдэг юм. За энд ингээд хоёр дахь шоттой бэлдээд баяшина. Энэ бол үсийг уралдаг ноён талх байгаа. Манай ноён талх маань тэгээд Ноён талх хадагтай талх маань тэгээд яг багынхан зураг шиг царайтай харагдаж байна ах заяа. Хайч данч байдаггүй мэн манай хадагтай талх. Түрүү хайч хараад болоогүй. Ийм нэг сайхан швэстэй мэдүүлэнэ. За манай Солонгоо маань энд ингээд хүнээ эцээ явчихна. Яг нэг фильм хийсэн юм тоглоом байсан шүү дээ. За тэгээд үлдэгдэл зураг маань энд жоохон бүүтөрсдүүд дээ. За нэг иймэрхүү. Хортон мэдээж. Тайлахаараа мэднэ. Тайлаагаа мэднэ тийм. Угаасаа алийг хүссэн билүү оруулаа гаргаад ирлээ. Йоо, за тийм билүү дээ. Болохгүй байсан шүү. Аа, энэ талын өнцөг угаасаа гоё юм байна. Үстэй талын өнцөг угаасаа. Харин тийм байна тий. Үстэй талын юм байна яг. Харин тийм байна. Үстэй талын өнцөг. За бөмбөлөгтэй юм шүү. Өөрийгөө л бэлтэлтэй одоо юм сайн ажиллах уу? Ингэсэн ч нэг ялгаагүй харагдаж байна. Өнөөс яасан. Яг Яаж яах надад оранж болоод. Блашаар оранж болгож. Миний влогны камерны CD дүүрсэн байна. Ой. Оо, cool.